Өсвөрийн шатарчдын 2017 оны Аз ТV-ийн аврах шалгаруулах тэмцээн 4-р сарын 1-ээс 11 өдрүүдэд Үзбекистан улсын нийслэл Ташкент хотноо зохион байгуулагдаж, Шар ТV-ийн 17 орны нийтдээ 387 тамирчин оюун ухаанаас оролцсноос манай улсын тамирчин Дэлхийн шатрын холбооны мастер Ганцзүргийн амар төвшин 12 насны ангиллын стандарт рапид гэсэн 2 төрөлд тус мөнгөн медаль хүртсэн байна. За тамирчдыг өнөөдөр гэр бүл баг хамт олон Монголын шатрын холбооны удирдлагууд Чингис хаан олон улсын нисэх онгоцны буудалд баяр хүргэн угт авсан юм. Азийн аврах шалгаруулах тэмцээнд 9 өрөг тоглож онооны байдлаа гаргасан Швейцар системээр 9 өрөг тоглоход би 7 агас оноо авч 2 дугаар байранд орсон. Шатрын спортоор хичээллээд одоо 7 дахь хичээлдээ болж байна. Одоо өмнө том хэмжээтэй суугчдын дэлхийн авраг болж байсан. Тэгээд Азийн авраг болж байсан. Түүнчлэн энэ сарын 1-ээс 9 өдрүүдэд оюун ухааны их спорт шатрын сонирхогчдын дэлхийн аврах шалгаруулах тэмцээн Итали улсын Спалетто хотод болж дэлхийн 61 орны 210 шатарчин өрсөлдснөөс дэлхийн шатрын холбооны мастер хулан мөнгөн медаль хүртсэн байна. Нэдлэн жилээс одоо 2016 оноос 2000-2003 гэсэн ангиллалтай болсон. Өмнө нь болохоор нэгдсэн байдлаар 2000 категори ангиллал болдог байсан. Тэгээд энэ жилээс улам цар өрөөгөө хүрээгээ нэмэгдүүлээд 250 гаруй тамирчин орсон байгаа. Нэдлэн жил болохоор эрэгтэй эмэгтэй ангиллалтаа open төрөлд хоёуланд нь төрүүлж, энэ жил болохоор амжилттай баттаад эмэгтэй ангиллалтаа мөнгө авлаа. Сонирхогчдын дэлхийн аврах шалгаруулах тэмцээний блиц төрөлд дэлхийн шатрын холбооны мастер Гүнбаяр боорч нар тус мөнгөн медаль хүртлээ. Мөн шатрын Мончес клубын тамирчин Баярмаа Чансаны хамгийн өндөр онооны ангиллалд өрсөлдөж нийлбэр дүнгээр тэргүүн барь эзэлжээ. Баярмаагийн хувьд ингэснээр эмэгтэйчүүдийн 2300 хүртэлх рейтингийн ангиллалд төрүүлсэн Монголын анхны сонирхогчдын дэлхийн шатрын аврах тамирчин болсон байна.